Хүүгээ сайн явахт нь эл магтаад л, саар явахт нь дотроо зэмлээд л, муухай байхад нь сайхан гэж хэлээд л. Үгүй, би ч ер нь сайн дурын баатар болдоо, хөөрхий. Ээжээ! Ээж! Өө. Йоо, явж ирлээ. Йоо, ёо, ёо, ёо. Бүр ам цангаа сум ороод ирлээ, ээжээ. Гадаа чи ёстой нохоо гаслан халуун байна штэ, ээжээ. Ямар амар халуун. Бараг нохоо өөрөө гасалж чадгааргүй халуун байна. Яа бацаар байна. Ямар халуун байна, ээжээ. Аль өнөг цай гэдэг. Йоо. Хүүтэн биз дээ, ээжээ. Хүүтэн, хүүтэн. Нөгөө ээж, суман дээр шинэ кино ирсэн гинэ. Чиний тоглосон кино ирсэн байна гэж сумынхан тэгээд хүүхдүүд. Ямар кино гэсэн чинь Мэчин гаргийн бослого гинүү. Би мичтэй тийм адилхан юм уу? Яадаг хар манднууд миний муу хүүг дооглож байгаа. Шоолж явахгүй намайг гэж, тийм үстэй. Тэгж байна. Харин тэгж л байна. Би нөгөө отгон дунгалыг харж байгаа тэрлээ, ээж. Нөгөө тэгж нөө ганц зөр хот руу явахдаа сайн харж байгаа гэдээ надад загцсан шүү дээ. Хин нэг нь эргүүлээд аваа суучихгүй, чи сайн харж яа гэсэн. Одоо нөгөө тэг сайн нэг бүжгэнд яваад орлоо. Тэгээ одоо тэгээд нэг хүнд чи бас нэг цайны цаг байна үсттэй, ээжээ. Цайнд орё доо бас энэ чаа. Ивэ дээ, миний хүү. Миний хүү ер нь сурагдуулахнаа энэ хот хүрээ явсан хүүхдүүд буцаж ирдэггүй болол. Ирнэ, ирнэ. Ганц зөрг надад хэлжээс нутгийн хүүхдүүд би энд ам өгсөн бол хэлсэнтэй хүрдэг байхгүй, ээжээ. Цаадах чи ирнэ заяа. Ирнэ гэл, харин ээж, нөгөө отгон дунгалын сая байхгүйд нь энэ алтан гэрэл эргүүлээд байгаа юм сумын ачаа. За. Эргүүлээд байгаа байхгүй юу? Базараа, миний хүү тэр алтан гэрлээс хол явдаг юм шүү. Алтан гэрлээс айн гэж байхгүй. Ээж, гутг байна уу? Үгүй, чи чинь худгаар яах нь вэ? Мах идэ. Йоо, ёо, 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 хүн айлгаа хайждаг нь яадаг хүүхэд вэ чинь? Алтан гэрлийг ярьжсанаа гинт хутга яриад унахаар ижин муу юм бодлоо. Мах идэх байхгүй юу гэж тийм ууга. Ээж, би ер нь жоохон сүртэй яриад ийн үгүй юу? Тэгэхгүй яадаг юм бэ, миний хүү? Харин манай сумынх намайг тэгдэг, чи их сүртэй ярьдаг гэдэг. Би зүгээр би ярьж байгаа л юм шүү дээ, тийм биз дээ, ээжээ. Энд чи ярьдаг л юм чи. Яаж намдуу яв? Ээж, тэгтээ сүртэй чанга ярьдаг хүн чи заяа өөртөө итгэлтэй өвчин зовлонгүй. Ийм хүний чи өөртөө үр төлөөсгүй хүн чи чанга ярьдаг байхгүй юу? Өөртөө итгэлгүй өвчин зовлонтой сул дорой тийм хүмүүс чи намдуу яриад байдаг байхгүй юу? Тэгээ би ээж чанга ярьдаг байхгүй юу? Хамаагүй үстэй, ээжээ. Миний хүү тэгтээ жоохон аядуу ярьж. Арай л чанга яриад гинүү. Аядуу яар, аядуу. Харин бүгд тэгээд байгаамаа. Бас тэгээд байгаа. Одоо ээжээ. Өвөө, миний хүү. Муу готуугаа. Готуугаа яагаа вэ? Өчигдөр гэртээ. Яманы батныхан 80 насныхаа ойн баярыг хийсэн гэсэн. Үгүй, чи чинь одоо ямар юма яриад унва? Хүн 80 насны ойн баярыг хийж яхад ийм муухай гунигтай хилээд байхдаа яа. Та чи өөрөө намайг намдуу яар гэвч тэ намдуу л ярьж. За, тэр яг цэцгээ эгч. Нөхөртөөгөө хэрэлдээд гэрээсээ олс авч гараад үхрийн сарандаа оронгуутлаа бярууга амар оруулсан гэсэн. Үгүй, одоо бас ямар юма яриад унва? Нэг мө бяруу оруулсан төлөө ингэж яриад байхдаа яах вэ? Үгүй, яаж ярих юм бэ? Ямар хэцүү юм бэ? Намдуу ярихаар намдуу ярьлах юм чанга түл өөрөөр ярьдгаараа л ярий. Тэр яг баяраа ах зүрх нь хаагдаад бүр нам газар дээр үхсэн гэсэн. Бурхан минь, миний хүүгийн ярьж байгааг те нэрээ. Яаж ярих юм бэ? Тоглосон яаж ярих юм? Миний хүү юмны учрыг жоохон олоо. Ойлгохгүй юм. Ээжийн хүү нөгөө мө дорж ахыгаа мэднэ. Дорж ахыг чинь дунд хүү чамтай ойролцоо юм бах, хөөрхий. Тэгсэн тэр мөө хүн хот орсон юм бах уу? Ивэ дээ, ивэ. Тэгсэн хотод очингуутаал ёстой нэрээ. Их сургууль тэнцсэн юм байх оо. Йоо, ямар амар. Йоо, яатсан бол гэж бодогдлоо шүү чи. Ямар амар ярьдгийм бэ та чинь? Чи өөрөө ингэж яриад хүн айлгаад байгаа юм дээ. За, ойлголоо ээж, ойлголоо. Нэг л юм ойлголоо. Хагцлыг л ээж гунигтэй ярих юм бэ шүү дээ. Үгүй, яадаг юм бэ? Ээж, тэр яг уу муу цэдэв бах юм. За. 3 настай охин. Яг бацар байна. Өчигдөр дайхаа үргээгээс үснээсээ хагцсан гэсэн. Үгүй, одоо бас ямар юм а яриад унав та чи чинь. Айлын хүүхэд дайгныхаа баярыг хийж яхад ямар үхэл гагцал болоо юу? Ээж, тэр үсэн тасраад унж ин эргэж нийлэхгүй үснээсээ хагцал биш юм уу? Ямар хагцал байдгийг чинь. Үгүй, нэр хүн айлгаад идгийг. Яас хэцүү юм бэ? Та өөрөө намайг сургуулиас дэмий гаргасан дээ. Юмны наад цаад учрыг олохгүй ингээд бүлдээ яваад шүү дээ. За, ойлголоо. Ер нь ойлголоо. Миний хүү сайн байна, сайн байна. Ээж нь хүүдээ бас нэг хэд гурван юм хэлмээр байна. Миний хүү чинь одоо 90 цент хүрлээ. Одоо хүн хартаа эртгэн шиг суу. Тэгвэл мөө ээж нь санаа амар бурхны орондоо очоод нэг 50 шиг нэг анимаа. Юу ярьж? Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг? Би хүнтэй суугаа та бурхны оронд явна гэдэг чи юу гэсэн үг юм? Тэгэхгүй яа. Юу ч муу ярьд бол. Ёстой тэрний оронд ээжтэйгээ байсан. Хаашаа одоо ингээд би энд хурмаа ээжэл ээж тэднүүд данжээдэг. Ирсэн ч очт нь аль руу норхоо мэдэхгүй зогсоо. Тэгээд чи айгүй муухай واخгүй чи ээж чи. Би яаж баярлцах юм? Ээж нөгөө гэртнүүд данжээдэг. За болий, ёстой болий. Ёстой тэрний оронд ээждэг. Тэр байтугай ээж дорж явах цаа ээж нь бурхан болсон шүү дээ. Тэгэхэд дараа жил нь эхнэр нь төрсөн. Тэгэхэд заа ийм жоох юм өвөр дээрээ тавьсан. Ээж минь надад ирсэн, ээж минь надад ирсэн гэд онгороод хөөрөөд байгаа шүү дээ ээжээ. Ээжийг ийм жижигхэн болгочоод би бол чадахгүй. Боли ийм жижигхэн одоо тэрнтэй тэгээд цагаан сараар золгож явах юм гинэ. За боли. Тэрний орд ээжтэйгээ байсан амаагүй дээр болиж. Ивэдэ мөхөрхи ээжийнхэн сүнс нь буцаж ирсэн юм байлгүй. Ээж. За ээж. Ганц зэрэг надад готоос малгай явуулсан да цаадах чи аа. Аюу. Янзтай ээж. Хотоос явуулсан 100 цагт. За. Миний найз өмсөх ангараа ээж энэ хотод модонд орсон юм шиг үү. Хойд нь байхгүй малгай ээж араа. Ард тал нь байхгүй. Хойд тал нь байхгүй. Хойд нь байхгүй ээж. Аюу ээжтэй өгдөө. Агаар ингээд хойгоор сийгээ явдаг юм шиг байна. Хөөхидөө нуглаад хийсэн байх чинь ээ чинь. Өө чи би хойно урдаа зурагтай гэж ойлгоод байсан чи. Ийм нугалцсан аа. Яана сумынханд хотод ийм малгай модонд орсон гэж нөгөө чи малгайгаа ажиллаад эхэлсэн шүү дээ одоо. Одоо яана. Зодуулна одоо яана одоо. За ээж бурхны өмнө тавьчих үү дөө. За тэгээ ээж нь тавь. Цаадах чи явуулсан надад. Ээж нэг юм асууя. Цэцгээж тэгээд ах юм. Эмэгтэй хүн чи ээж бас нэг хүүхд гаргахгүй ингээд удахаараа бас оройтч тийм үү? Тэгэхгүй яадаг юм бэ? Оройтн. Би бас оройтой л байгаа шүү. Харин тэгжил шүү. Цэцгээгч тэгжил энэ отгон тунгалаг одоо энэ ганц зургийг хүлээ саргаад оройтчих үү дээ гэж тэгээд илээ. Би надад нэг мэрэгэн санаа байна ээжээ. Мэрэгэн юу аах вэ дээ? Зүгээр хүний бодгол бодол. Ээж ганц зургийг ирэхгүй ингээ удаад байвал би эртэл нь отгон тунгалаг нэг 3 хүүхдтэй болгоч байж байгаа юм уу? Амар шүү хүүхдүүдийн өсгөөл эрэгт найздаа маа бэлэн амьдрал ав маа. Цаг өчөж байгаа байхгүй ээжээ. Хүүхд мөхд өсөхгүй мал сүргэн өс чинь гэрээнд бэлт чинь аа. Маа гэж өгч амар байхгүй юу? Үгүй өрөө энэний одоо ярьж байгаагүй бас ямар юмас хэдээд унуу чи чинь. Яаж тийм юм байж болдгийг ин чинь. Хоёр найз болохгүй юу? Болохгүй. Аа тэгвэл шүнжин дэмий юм бодож нойргүй онсон байж тээ. Шал дэмий юм бодож нойргүй хонж идэв чи зүгээр. За ээж явлаа. За. Одоо айгуу нөгөө бүжиг мүжигэн дуусаа цаадах чинь гараа явд хүн амт эргүүлчих магадгүй. Эвээ миний ээж. Миний мó бурхан шиг ээж шүү дээ. Ээж. Нэр суман дээр иртэд нэг багш лекц уншсан гинэ. Тэгсэн чинь тэр багш хэлсэн баг гэж байгаа яра. Одоо бурхан гэдэг чинь зав танаа гэрт байгаа ээж чинь чиний амьд бурхан шүү гэж хэлсэн. Ээ бацар бай. Очоод хэлсэн байхгүй юу? Ээ бацар. Тэгэл та бол миний амьд бурхан ээжээ. Хүн зав бурхан руугаа нуруугаа харуулж гаргадаггүй шүү дээ. Тэрнтэй адилхан би одоо хэзээ ч тань руу нуруугаа харуулахгүй. Дандаа ээж рүү ингэж явна. Ингээд ингэж гараа сайхан ингээд морин дээрээ гараа сүүлийн өрөөд ухраа явчих ингээд. Ивэдэ. Ивэ миний муу ээж. Ёстой намайг өсөх гэж ааваас хойш нэр амьдралыг толгой дээр үүрэл намайг тээж төрүүлээд хөлд оруулаад хөөрхи хоол унд хийгээл орон шоронд би орчихгоо солиорол тэрний оронд би зүгээр үхсэн мэн дээр ээжээ. Тэнгэр минь ингэж амьд явснаас би үхсэн дээ. Йоо ямар амар юм бэ ээжээ таачд. Яг шарил дээр ирсэн юм шиг ямар амар юм бэ ээжээ. За явлаа ээжээ. Чи өөрөө ингэж муухай тоглоод байгаа үсттэй. За хүн явлаа миний ээж. За. За нуруугаа харуулахгүй ээж рүүгээ. Яна сум болтол ингэж явахаар толгой ирэхгүй дээ. За явлаа ээжээ. За миний хүү болгоомжтой явдаг юм шүү. Ивэдэ. Шинэ оноо инээж ухтаарай. Шинэ ондоо инээж жаргаарай. Оны онцлог инээд 12 сарын 29-нд ганцхан удаа суудлын тоо хязгаартай. 2019 оны 12 дугаар сарын 29-нд Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төв ордонд шинэ үе продакшн. Оны онцлог инээд ганцхан удаа. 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 Тасалбарыг Ticket цэгийн захиалаад аваарай. Йоо бүр ядарчлаа. Үгүй боё хайцсан. Оо за боёч намайг энэ тэндээс тагнаад дурандаад байж байгаа хөө. Тийм байлгүй дээ. Ой огигч би нэг юм бодлоо. За. Та манай ганцаахтай хурмаа ижих юм бол миний бэрэгч болно гэсэн үг те? Тийм штэ угаасаа. Оо тэр яах вэ? Би танаас юм асуух гээд. За. Та яагаад өдөр болгон сумын клубд очиод бүжиглээ зогсож идэг болцсон? Үгүй ганцаах чи хот явсан штэ. Тэгээ хотод очиод бааранд орсон чи хотын ох баарны охтууд амар гой бүжиглээл. Тэгээ над дээр ирсэн чи би ямар нэг хөлбис юм ингээ бэж илтэй юм штэ. Тийм штэ. Тэгээ би бүжиг сураад байгаа байхгүй юу? Тэгээ би ганцаагоо хотоос ирэхдээ би шууд бүжгээр ухтана гэж бодож байгаа. Бүжиглээл ухтана. Хотод нэг бүжиг мотонд орч. Ямар? Тэгэхээр би тэрээс сурцсан. Хотоос ирж авч шууд тэр бүжгийг бүжиглээл ганцаагоо ухтана. Айгүй амарх юм бэ. Ингээ зогсож байгаа шууд дүн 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 хараа хараа наша ийм бүжиг модонд орсон байх. Гэхдээ гой бүжиг биш. Тэг ганцаагоо би эрэнгүүд шууд энэ бүжгээр ухтаж аав. Оги хайчдаг юм бэ? Яасан бэ? Тэг клубээс явсан бол тэр хавьд хүмүүс хэлчих болно шүү дээ. Алга болчих юм. Шороо морон дээр би явлаа гэж биччихэл би хүнээр уншуулж штэ тэр чи. За. Алга болчих юм. Санаа зовоогод. Сайн баха. Агаас чи сург байна уу? Харин байдгүй. За наана өөжөө хоёр. Оги! Цаашаа. Сумын ачи алтан гэрэл цаашаа. Санаа өөжөө. Санаа өөжөө. За сайн уу оги. Яа. Бүх юм буу сайхан дэвэд яваач. Чамд явна бат би огид уулзах. Уулзуулмааргүй байна. Чи хоошоо чи өө. Олдмооргүй байна. Яа томроод байгаа юм уу? Жижигэрч байна. Яа хоошоо гэж. Олдмооргүй байна. Хүү чи бүр зодох нэ өө. Зодуулъя. Йоо. Оги энд дэлтэй. Үгүй надад уулзахад боёгоос зөвшөөрөл авд юм аа. Зөвшөөрөл аваа. Зөвшөөрөл авна. Ээ бурхан минь яана. Хөш нэг нутаг усны хүмүүс хоорондоо зодолтоод явах ба. За. Хоёулын сайхан барилдчих юм уу? Хамаагүй шүү дээ. Хамаагүй шүү дээ. Барилтал барилтал. Барилтал та хамаагүй шүү. Энэ надад барилт. Тэгвэл нэг юм тохирё заяо. Юу тохирохгүй? Хэрвээ чи унуул заяо. За. Отгон дунгудаас холдчихороо заяо. Хэрвээ би унуул та хоёроос холдчихъя. За оги сонссон биз дээ. Хүүшээ. Энэ одоо надад барилт. Боо чи ийм бүрийг тавиад ах тийм. Байж. Наашра. Чи угаасаа унаа штэ боё. Хүүшээ. Яна алтан гэртэй болоо чи хүн аллаа штэ. Яна. Амрахгүй. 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 Байж. Амрахгүй зэ. Амрахгүй зэ. Хүүшээ. Амрахгүй. Амрахгүй зэ. Амрахгүй. Амрахгүй. Уса. Уса шүү. Уусаа. Уса за бүгд харсан. Харсан. Харсан биз дээ. Хөөе. Унсан шүү заяа. Амраад гэдэг чи яах гэдэг юм бэ? Унсан за. Хөө ингэж барилдах юм уу? Барилцсан михээсий заяа. Михээсээ ямар мих байдаг юм? Нойтаа муу гэдэг мих заяа. Заяа. Хөө за бүр онгоо болгочих юм байл та аа. Унсан шүү заяа. За яв дараа таарна мó бацаа минь хоёлаа заяа. Унсан шүү чи за. Уусаа шүү. Хүүшээ боё. Чи ямар мундаг юм бэ? Чи бүх хүнийг унгаачлаа штэ. За бол наад чи намайг дүүгэрдэж михийх гэдсэн байхгүй юу? Үгүй чи ямар мих хийсэн гэсэн бэ? Тэр хүний 13 дахь мих нойтаа муу гэдэг мих. Чи өстөө Оги! За энэ аадада би бол бөхтөө энэ үнд бол аа. Оги баяртай мэдээ. Чи яах гээд байгаа бэ хоош? Я боёо. Яах Боёо гэдэг боёо. Оо хөөрхий 100 тацнаас ялгаагүй болчлаа. Яах гээд байгаа бэ? Баяртай мэдээ дуулах гэдэг чинь. Юу юм? Ганцаа Улаанбаатараас ирсэн бэ. Одоо чам дээр ирж байна Оги. Ган дөрвөө. Тий. Ямар гоё юм бэ? Ёстой гоё. За баярлалаа аада. Зүгээр. Би чамайг буруугаар ойлгоо яваад байсан байж тээ. Яалаа гэж тий. Хүүшээ ганцаа ирсэн гэж. Үгүй чи тасаад үйж заяа. Бид хоёргаас гэрээр орчоод гараад ирээ заяа. Ямар гоё юм. Бүжээ аавтай хэл. За. За. За миний мөн найз. Оо яна ирж штэ. Йоо яна. Боёо. Боёо. Миний найз. Ямар гоё юм бэ? За сайн уу? Йоо амар эс болцсон. Яа, эсэс гэдээ бас үг сурцсан аа. За миний найз бол яг хэвэндээ байна уу? Хэвэндээ чи. Өш. Аав дээр очсонгүй найз дээр гүүгээл ирлээ шүү. Тэгэн штэ. Би ч гэсэн тэгэн штэ. Тэгнэ үстэй. Тэгдэггүй яад юм найзууд. Яа. За ганцоо. Яасан? Нөө отгон дунгудгаа хүлээж яв. Йоо тэр чи бүр надад араас нь дагаад бүр сумынхан дор 5 мөнгө болтлоо зодууллаа байли. Йоо. За одоохон би чамд хүн танилцуулъя. За. Манай. Ямар Болцсон. За танилц. Манай найз охин. Сайн байна уу? юу гэж байгаа юм бэ? Найз охин. Биш ганцоо. Яасан? Чи ингэж болохгүй штэ. За юу сүртэй юм? Чи отгон дунгудыг харж байгаа гэж хэлж явсан биз дээ. За миний найз их удаан арсан юм байна. Тэгвэл тэгэл миний найз үг ирчихэж шүү. Отгон дунгадаг чам тайлтай штэ ганцоо. Оги намайг байхгүй оронд өөр хүнтэй уулзсан уу? Хинтээ ч уулзаагүй заяа. Чи ёстой муухай энэ да. Чамд хайртай отгон дунгадаг за. Юу сүртэй Чи юм? тэгэхэд заяа. Ямар амар царайлт юм бэ бүр ингэж ирээд. Тоглосон ёо энэ манай хамаатны охин хотод сурдын газар үзий гэхлээр дагуулад ирсэн юм. Аа. Бүр амар Хамаатаа. ингэж бигээл. Йоо. Ингэж айх гэж. Йоо. Йоо, тэнэг хүн сая тэрүүхэн хүн дотор тэнэг бодол орж ирж штэ. Отгон дунгалахтаа суучдаг байж гэж бодогдсон штэ. Ойлоо. Яаж гурван хөлтэй болгочдөг байж гэж бодогддог байж. За тоглосон юм аа наригсан. За танилцсан хамаатны дүү. Хэн блэ? Бимба. Бимба. Аа за. Сайхан хөөрхөн охин байж тээ аа. Ганцоо. Цацж ирж. Ганцаа. Оги. Ганцаа. Дүн хара наша. Яагаад вэ? Харин би чам зөрүүлж ийм бүжиг сурсан юм аа. За гоё яана гоё. Би чамайг ямар их сансан гэж. Би чамайг бүр их сансан. За. Огигоор тоглоё зэ. Хөөш оги хөөе баярлах яах вэ? Наа чи бөө юм болоод ир. Наад ган зөрөгч хотоос найз охин дагуулад ирчээ хөөе чи наа. Чимээ. Оги. Оги. Оги хөөш. Чимээ одоо яаж байгаа вэ? Чи яаж Оги буруу ойлгоод. Хойд үтшээ нааш тоо чи. Оги тоглож штэ. Тоглож штэ. Хүүшээ чи. Ямар. Чи зүг ямар амар машинд айчдаг юм бэ чи? Яа, өшин. Богинохын цаг хугацаанд ямар их үйл явдал болчихоо сая. Нэгийг шанаадаад нэгийг үүрчидэд нэгийг дүгээл дуудлаа сая. Чи дөр ухаалцсан бол чи будаа. Дуусаа. Йоо. Яна. Энэ нөгөө хамаатныхын дүүн гэсэн. Өө дүүн юм уу? Яна намайг уучлаарай. Би чинь ийм хүн биш шүү. Би ийм бол хөөрхөн хүн байхгүй юу? За. За та хоёр сайхан юм ярьцаа юу. Чи газар үзье гэсэн үү? Нутаг үзье гэсэн үү? Хөдөө үзье гэсэн үү? Хөдөө ч тийм хол байх. Хөдөө ч ингээл эхэлж ингээл хөдөөний өвс. Ингээ хөдөөний шоргоолж. Ямар гоё. Ингээд хөдөөний хүн. Ингээ хөдөө. Яна ганзуу намайг уучлаарай. Би чамд ийм их хайртай байхгүй юу да. Зүгээр нэг хөвдөг үзээ. Яна дүү охины чи үстэй чирэгсэн бол гинт ороод иртий. Үстэй чирсэн бол одоо Яна дараа нь яаж царайг юм. Гэтэ одоо чи явахгүй үсттэй. Одоо би хаашаа ч явахгүй заяа. За ямар гоё. Ганцоо. Яасан? Бичиг. Юу бичиг? Хэсгийн төлөөлөгч өгч байна. Цэргийн зарлан дуудах хууц гэж байна. Гүй цэрэгтэй болчих юм уу? Цэрэгтэй болчлоо. Оо ахаад явлаа юу. За. Окей. Би гэлс цэрэгт явчихад ирээ за. Чи намайг хүлээж агараа заяа. Хүлээгээл байгаа. Би нэр аавд хэлчихэд ирээ. Би чамайг зөндөө сасан байж агараа за. За. За цэрэгт явах нь байна шүү дээ найз. Явлаа. Хурдлаараа хой. Хэл эзэнгүй байгаа хурдлаараа хой. Боё тав хоёр цэрэгт явлаа да. Цэрэгт явлаа. Боё чи цэрэгт очиод цад ганцоогоо сайн харж байгаараа заа юу. Оо ямар ядаргаатай юм бэ гэж. Хүн чи 24 гараад 48 амардаг үсттэй энэ чи. Араас нь тулаа илгч ямар хэцүү юм бэ чи. Үгүй чи сайн харддаг штэ задгаа харж байгаараа. Харжаа. За би ганцаараа явлаа. Айгуу тэгээ дараа нь энэ хоёр цуугаа төрөөд хүүхдээ харуулах үү надаар энэ. Миний хөө. Чагараа харж байгаараа гэл дандаа. Миний хөө. Оо ээж. Эвдээ миний. Гочаах илүү. Ээж нь дуулаад. Тэр юм ч ээж. Эвдээ миний хүү ч надад ёстой. Жинхэнэ эр хүн болох. Одоо тэглээд ээжээ. Ээж нь сорогд олохнаа энэ голоос нөгөө ганцаарыг та хоёр явах. Тий ганцаартай хоёулаа зүг. Тийм бэ. Миний хөө очиад нөгөө ганцаагоо сайн хард тийм шүү. За тийм ээж харж. За сайн шүү миний мөх үү. Ээжийнхээ захаасыг биелүүлнэ. Ээж нь хүүдээ нэг аарвал хурууд бэлдээ. За тэгэж замдаа бүлгээ явчих ямар байдгийг. Боёхаа. Явахар болсон юм уу? За зэрэг явд ах чи юм штэ. Харин тийм ээ би танаас юм гуйх гэж байна. Та ганцаах их сайн харж байгаараа заа юу. За харжээ. Гуйж шүү. Харжээ юу харжээ. Цэрэгт явна гэсэн. Цэрэгт явдаа ах. Баяр хүргэе. За. Нэрэ ганцаах их сайн хараарай за. За харжээ дөө харжээ ямар хэцүү юм бэ. Намайг ер нь зах хүн байна уу байхгүй гэж одоо. Намайг ер нь хэн харж хандаж явах юм бэ? Гэхдээ миний нутгийн уул ус намайг харж хандаж явах байлгүй дээ. Нутгийн уул ус минь ээ. Шууд минь ээ. Хүүгээ юу гуагаа юу ганцоо харж гэж юу гэсэн үг вэ? Харин намайг харж яваарэ. Шинэ оноо инээж ухтаарай. Шинэ ондоо инээж жаргаарай. Оны онцлог инээд 12 сарын 29-нд ганцхан удаа суудлын тоо хязгаартай. 2019 оны 12 дугаар сарын 29-нд Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төв ордонд шинэ үе продакшн. Оны онцлог инээд ганцхан удаа. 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 Тасалбарыг Ticket цэгийн захиалаад аваарай. Оо яасан? За эргэлт ирсэн байна да өөй. Эргэлтээ. Оруулаач дээ. Үйлчлүүлж эргэлтийг оруулдаг юм байгаа сте мангара. Мангарын вайши. За эргэлт ирж байна да. Хүүе. Мөн байс дээ. Сайн уу наац минь. Ой. Чи чи Монголд байгаа юм? Байгаа штэ. Чамайг чи хүмүүс хэглээ сэрэлэн мэрэлэнд явцсан болов гэж бодлоо би. Яалаа гэж дээ. Энхийг сайгуудагчдын бод бас дотроо муу юм бодчих л байл бас. Нэг мэрэгэн буучийн суманд өртчихгүй л гэж айж. Найз нь Монголд нэг жилийн алба хааж байгаа штэ. 3 4 жил болцсонгүй. Аа удлаа штэ. Тэвгийсэн зэрэг болжээ. Гой гой болсон мөн үү? Надаас дүү юм байгаа штэ. За яах вэ найз. Эдиг жоохон. Хээ. Чоко пи юу лээ. За баярлалаа найздаа. Чоко бай. Аа за. Ариг барих болохгүй үстэй. Болохгүй шүү дээ. Яаж арим яаж болж байгаа юм чи болохгүй шүү. Ёстой болохгүй юм. Яасан? За чи надад баяр хүргэхгүй юм. Юу яасан? Хүнтэй суус. Хүүе! Баяр хүргэе найзаа. 46 үрж ажил хүнтэй суулаа. Баяр хүргэе. Хүүхэдтэй болсон. Үу баяр хүргэе. Өвөө болсон. За солиороо дагараа шийдвэр. зүгээр. Нэр Тэгтээ дагараа тэнийг мэрэдэх юм. Бүр хойдаа болсон. За бид мангартаа дагараа шийдвэр. Үгүй чи. Аа. Би ч 46 урж хүнтэй суулаач. За. Өөрөөсөө 6 гिच хүн хүнтэй суулаа. Аа. Миний хань чин сайхан хүүхэн. За. Жинхэнэ сайхан хүүхэн. Аха. Аа томоо болсон охинтой юм уу? Оо. Хүний амьдрал байх шүү. Амьдрал шүү дээ найз. Бүр том болсон. Бид хоёроос амьдрал гуйхан биш. Өөрөө өөрийг аваа явж байгаа. Дистанцад инженер хийдэг. Оо за. Би чинь хойд ав сайн хойд ав шүү. Чи эр хүн юм чи сайн одоо болно шүү дээ найз. Чи ихнэр бид хоёр чинь Хойд дагвар охиноо дүүтэй болголоо шүү дээ. Тийм биз дээ. За баяр үргээ найрлаа. Аав чамайг нэрээ асууж ил. Аавх нь би хаа сайн биз дээ. Аав сайн. Аав хүнтэй суусан. Тийм үү? Тий. За аав нар баяр үргээ байгаа яа. Аав харин манай дагвар охинтой суучдаг байгаа. Салаа. Юу вэ? Хүний амьдрал гэдэг нь үнэхээр баялаг байдаг юм байна өө. Чаавыг мэдэн та станцд байдаг. Нэг өдөр авгаага дагуулад ирлээ гэл бөө юм бэлдээд ингэсэн. Дагвар охиныг дагуулад орчихсон. За нэг л өдөр аавынхаа хадам аав нь болчих юм гэж. Би нэр сонир байгаа үстэй. Эхлээд би хүүхэд гаргаж аавыг өвөө болгоод. За тий. Аав хүүхэд гаргаад намайг өвөө болгочихдаг байгаа. Хүүхэд гаргаж яваа. Тий. Өө болцоо. Ой, тэгэхээр танаа өгч чинь танаа аав юу болж байгаа юм бэ? Төрсөн дүү нүү. Юу вэ? Харин их сони болоод байгаа байхгүй. Юу яриад байгаа вэ? Чи харал та. Манай гэр дөрвөн том хүн, хоёр хүүхэд байгаа байхгүй. Тэгж байгаа. Тэгэхэд хүний тоон бол 6 л байгаа. Сургууль амьдарч байгаа юм биш үү тий. Сөөхөн ороод ирэхээр манайх ч бараг 30-аад хүн болчихдог байхгүй. Жишээл нь над дээр ирэхэд айгүй олон орондоо. Аа өвөө, хадмаа, ойдаа. Тэгээд хүүхэд мүхэд гээ. Сөөхөн орж ирэх 3 ухаалаад 3 болчих. Аав нэм бэ, би байна. Өвөө нэм бэ, би байна. Гэт ухаалаа. Ой, тэгээд чамайг аав чи гэртээ байхдаа юу гэж дуудах вэ? Миний хүн хадам юу гэх вэ? Мэдээж юу аавыг аавал гэж шүү дээ. Найз нэг юм асууя. Яава. Бэрэг уухта хэнээс гоох вэ? Тэр наадах чи бодоогүй юм биш үү? Хинээс. За ямар ч үс нэг баахан хадаг тавьж байгаа л зааваа хиллээ шүү гээл тэгэл яг бах та тий. Аа тэгэхэд байлгүй дээ. Цагаасраар бол хань гоё. Айл майл хизээл төгжин мөгжин байхгүй. Оо за. Ширээ тойрол заав энд очлоо. За манайх руу явлаа гээл. Оо цомхоо гэртээ ингээл гэр дотроо. Найз нахад нэг юм асууя. Юу вэ? Бодгоор инээ зүрээд. Яаж? Хоолныгоо дээж хэн нийтэх вэ? Аавтаа л өгөөд байл л дээ. Одоо бас тийм ээ тийм бас. Орон тоо ихтэйгэр бол би л идмээр байгаа юм да. За аавыгаа чи юу гэх нү? Аав. Аав хүргэнийгаа юу гэх нү чи? Манайх нэг ийм л амьдралтай байх. За. Хүний амьдрал гэдэг баяр. Ой ой чи хайчих нь өөш. Би хаана аа тэндээс ийшээ орж ирсэн шүү дээ. Ингээд толгой. Хувцас салаач та чи одоо. Цэрэг салбааж байгаа шүү дээ. Мэдлэг юу яриад байгаа юм бэ? Орон тоогоо яа гэж ич. Өвөө. Өвөө. Би тий шинэхэн өвөөг зочирдуулаад байгаарай. За. Ирнэ өчөө. Би сайн бодороо. Баяртай найзаа. За яг үтэй хүний амьдрал юм чинь ямар амаа тий. Хүш. Хэрэгэлтэй авчихсан уу? Авчлаа. Ястай гоё. Хүш нэг юм асууя. Аа. Манай цэргийн ангид төмөс арилгагч машин гэж байна уу? Байгаа штэ. Хаана? Чи вэ штэ. Юу гэж байгаа юм? Чи шин зэрэг үстэй. Тий, шин зэрэг. Тэгээ чи хамгийн сүүлийн үеийн загварын төмс арилгадаг машин байхгүй юу? Өөрийнхөө машиныг мэддэг юм чи ч одоо. За. Ой, найз нь чамаас нэг юм асууя. За. Найз нь шүлэг зохиож байгаа байхгүй юу? Догоо би нөгөө бичиг үсгэндээ айгүй муу штэ. Тэгээ нэг үгөө олддог бай. Цээж хүчдэг үлээ, чээж хүчдэг үлээ. Чи зүгээр цээжин дээр байрладгаар нь мэм гэж. Мэм ээ. Тий. Гэхдээ тэгэр утга нь алдагдаад байгаа юм аа. Яаж юм? Чи сонстоо. За. Эх орноо би мэмээр хамгаалнаа. Тийм байгаа үстэй. Тэгэж болохгүй шүү. Ямар малаас очиж байгаа үстэй. Болохгүй. Найз нахаадаг юм асууя. Манай нөгөө салааны хоёр нөхөр байна штэ. Хэлгэлдээ л яваад байдаг. За тэр хоёр. Тэр хоёр жигхэн найзууд уу? Тэр хоёрын найз гэж юу байдгийг? Найз уу? Чи ари хүнд найз гэж байдаг гэж ойлгох юм. Байхгүй зөө, байхгүй шүү. Тийм үг өгдөө шүү ингэчээ. Тийм үг өгдөө шүү зөө. Үрдийн найз үнэн ч нөхөрлөл гэж байхгүй. Гагцгүй ашиг сонирхол гэж байдаг гэсэн шүү заа юу. За чи намайг сонирхоод байгаа юм шиг тааш. За зүгээр угаарай. Хой хоёулаа тэрийг чадах уу? Яаж? Чи яваа сургуультын минь аваад ир. Сургуультын үү? Нөгөө газар тавьдаг дэлбэрдэггүй сургуультын минь байдаг штэ. Цаад хоёр чи баян энэгээр хэлгэлцсэн явж ядгийг. Айгүй л нэг нь хой андуураад мин дээр гიშг чинь тэгэхэр жинхэнэ харан танигдаад найз үгээр мэдэгдэн заа юу. Дуран дээр. Тэгье. Жинхэнэ найз үгийг шалганаа хоёлаа. Хайчих нөө. Чамайг дагаад явж байна. Би энэ касараа морж ном уншлаа. Чанга уншчих сонсоо сууч. Боёо. Аа. Чи хардаа яг хоёулын шиг ижлэхэн аавын хүүхдүүд аль пааж. Тэгээд яагаад хүн дагаа яваад тээ? Яг нутгийнхаа нэгийг дагаад явж л байл дээ чи. За тэгвэл чи яв би чамайг дагая. Явах газар байхгүй юм л да надад. Ямар ч юм бэ? Яг үгүй хоёул би нэгэ бараатаад явж л байл дээ. Юу нь болдгүй юм бэ? За тийм ээ тий хоёул угаас нэг голын сайн. Тийм шүү дээ. Нэг голын хоёр юм чи тийм биз дээ аа. Хоёулаа зүгээр найз нөөц одоо хачаар горё. Найз зэрэг дээрээ бас таргалчих магадгүй нэг жоохон томдуулаа авцсан чи бүр тураад бүр жижигрээд байна яана. Хүч нэрээ наад хувц чи бараг таардаг байсан. Арай л том уу? Харин яг таргалах байх гэж бодохгүй юу? Цагийн хоолнд ороод явчвал юун дээр гიშгч вэ? Үгүй ээ. Аа? Тамхи байлаа. Тэр юу гэж юм? Аа? Юу вэ? Минжүүлсэн талбай. Юу вэ? Минжүүлсэн талбай. За чи өөш бөмбөгөн дээр гიშгсэн юм шүү мин дээр өөш. Юу вэ? Чи яг сургуультан дээр үзсэн яг ийм юм байсан шүү дээ. Үгүй урдны ийм байв шүү дээ яах юм бэ? Хашаанаас гараад хэрэггүй байсан шүү дээ. Аль би ингэж дуудаад гэж байж заяа. Үгүй салгаж чадахгүй шүү дээ. Яна одоо яна. Яах юм бэ? Одоо яна. Би яах юм бэ? Яах вэ? Яна. Одоо айгуул энэгээр холбоотой байгаа айгуул боо юм болтоо. За ер нь ингээ. Миний найз яв. Чи ээж дээр оч. Харин миний аав охин дүү Огид намайг хайртай байсан гэж хэлчихэрээ. Яах юм бэ? Юу гэж юм бэ? Намайг очихоор чамайг нэхэн штэ тэд нар. Би тэд нар дээр юу гэж хэлж очих юм? Хамаагүй хамт дуусна ингээд дуусаа. Чи яаж байгаа бэ? Яа хамт дуусна. Хоёр хоног тугснасаа цуг ирсэн. Би очиод яаж хүний нүр хар ээж битүүл ээж байж наана байж. Дарин дээр давс дээр ээж чи үчимтэй бас. Ээж байж гараа. Битүүл өдгөр. Миний хөө. Ээж миний яаж явам дээ? Хөө яаж явам гэж хүүгээ санаад нойр хүрэхгүй байх чинь. Ямар сайхан зэрэг болоо вэ? Миний хөө нөгөө дарга нь хаан дарга шатав дээр байгаа чи. За хашаанд байгаа. Ойлголоо. Ээж нь хүүтэй чөлөө аваадах юм заа юу? За уулзалтын байранд байж ээж. Очихгүй ч байж магадгүй те. За ингээд дуусъя заа юу? Чи яаж байгаа юм бэ? Өнгөрөө хамаагүй. Үгүй чи сая явчихгүй шүү дээ. Ээж очингууд наашиг хүмүүс ирж магадгүй. Ганцоо. Оги ээж. Нана байж дарь дээр давс дээр ээж дээр оги чүчвдээ бас. За бити өглөөр. Биш. Ганцоо санаад хүрээд ирлээ. Уулзъя. А энэ чи уулзч болдгүй. Уулзалтын байран дээр уулзтыг. За. Тэгвэл би очиад ээж хурдаараа заа юу. За. Йоо яах вэ? Оо чи яаж юм бэ? Яасан бэ? Чи явчихгүй яасан юм бэ? Би яаж чамайг өргөж явах юм бэ? Яас хэцүү юм бэ? Чи бодлоо. Чи бид хоёр чинь нэг голын ямар сайн найзууд гэлээ. Хар багасаа хоёулаа би. Аа юу вэ? Яаж наа хоёулаа? Яаж байгаа юм чи? Бадрах чи явдгаараа яваа. Үгүй болохгүй шүү дээ боёо. Дуусаа ингээд яваарай. Юу вэ? Цаашаа бөмбөг би. Цаашаа. Яасан? Бөмбөг. За басаа ой. Оо дүрдээ наа чи зүгээр сургуультын минь дэлбэрэхгүй ой. Аа дүрдээ идэгсэн. Цаашаа вай бит хоёр. Хоёрын зүгээр ой. Найз гээд сүржигнээд яваад байдаг болохоор чи бид тэр шалгасан ёо. Жинхэнэ найз үгүй чинь. Аа бас шалгалсан дундахгүй бас жинхэнэ найзууд байна бас ой. Ямар муухай юм. Аа дүрдээ идэгсэн. Цаашаа вай дэлбэрлээ. Ой. Жинхэнэ найз байгаад өстэй ой. Ямар муухай юм бэ та нар? Өө энэ тоглоом чи хатууд штэ. Харин ч дээ. Йоо тэрүүг орцсон юу болов сая аа? Сандарлаа шүү. Ээж оги моги хөөгөл одоо. Йоо өстө балархсан шүү ээ. Харин тий. Йоо. Гэхдээ миний найз ч бас тулсан үед гоё найз шиг зан гаргаж шүү. Тэгэлгүй яах юм. Харин би доор нь чи дээр нь байсан нөгөө юу? Гэхдээ найзхан сэтгэл бол доовор нь байсан шүү дээ. За. Йоо түрүү чи намайг яв гэрэнд яваад огтой сууждаг чи мууч гэж бодогчлээ л. За юу бичтэй. За болоо найз чамд итгэн шүү дээ. Тэгэлгүй яах юм чи. Чи бол миний өөлөхөд нулимсыг минь арчдаг. Тэгэн шүү дээ. Урвахад гомдлыг минь хуваалцдаг. Баярлахад сэтгэлийг минь ойлгодог. Баашлах занг минь мэддэг тийм л найз шүү дээ. Тийш чи битэр шиг өчнөө олон сайхан залуучууд нөхөрлөж байгаа. Тэгж байгаа. Хоёулаа жинхэнэ найзууд шүү дээ. Оги! Шинэ оноо инээж ухтаарай. Шинэ ондоо инээж жаргаарай. Оны онцлог инээд 12 сарын 29-нд ганцхан удаа суудлын тоо хязгаартай. 2019 оны 12 дугаар сарын 29-нд Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төв ордонд шинэ үе продакшн. Оны онцлог инээд ганцхан удаа. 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 Тасалбарыг Ticket цэгийн минээс захиалаад аваарай.